газар болон одоо Төв аймгийн Борнуур, Батсүмбэр сумын нутаг дорших энэ ноён уулын орчмын дурсгалт газрыг өргөтгөн одоо ангилал ахиулж дархан цаазат газрын ангилаар одоо улсын тусгай хамгаалтанд оруулж ирэхээр одоо тогтоолын төслийг бүрэн дэмжиж байгаамаа. Тэгэхээр энэ байгалийн өвөрмөс тогтоц түүхийн соёл дурсгалууд энэ ой сан бүхий газрыг дархан цаазат болгосноор бид бол энэ Монголынхоо экосистемийг мөн одоо түүх соёлын өвийг хамгаалах одоо бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ танилцуулганд дурдсанаар бол тусгай хамгаалтанд авахар өргөтгсөн энэ төлөвлөсөн энэ газарт ашигт малтмлын 10 одоо тусгай зөвшөөрөл давхцсан байна гэж байгаа. Тэгэхээр энэ тогтоол хэрэгжээд ирэхээрээ энэ тусгай хамгаалтанд авахтаа эдгээр аж ахуй нэгжүүдээс газраа хэрхэн хүлээ авах вэ? Хамгийн гол нь одоо нөхөн сэргээлтийн асуудал одоо яаж явагдах вэ? Энэ дээр одоо ямар байгууллага одоо хяналт тавьж хэрвээ хийгдээгүй бол одоо яаж хариуцлага хүлээх вэ? Энэ тал дээр нэг тодорхой хариулт өгөөч. Баярлалаа. За, Цэрэн Батсад хариулъя. Сарынчим гүшин асуултанд хариулъя. Тэгэд гол асуудал нь анхнаасаа л хууль зөрчиж овчаал өмнө нь болж исэн юм чинь гэдгээр л явсаар агаад энэ 11 лиценз олгогдчиход байгаа маа. Энэ дээр бид одоо санал одоо нэгтэй байх хэвээр. Дээрээс нь гадны хөрөнгө оруулагч гэдэг гадны хөрөнгө оруулагч гэдэг юм. Тэгэд ирээдүгийнхаа хүүхдээс хамаг нөөцийн булааж өгчөөд усыг нь ашиглуулад ойгийн сүйтгүүлчээд хүүхдийн ирээдүг ярихгүй байгаа хүмүүсийг л бий ойлгохгүй байгаа юм да. Тэгэд одоо хүүхдүүд нь өөр газар очиж амьдрах юм уу? Нэг бол тэр гадны хөрөнгө оруулагч нар нь хүүхдүүдийн тэр устай ойтой газар нь аваачих юм уу? Энэ дээр хүн чанарын хувьд бол бүгдээрээ ойлгох ёстой. Энэ дээр зүгээр би түрүү хэлсэн шүү дээ. COVID-19-ийг дэлхийн төр төгсөлт хийж байна. Хэдүүлээ бас нэг энэ нөхцөл байдал юу буруу зүрүү явснаа шалгаад үзчихье л да. Тэгж үд бод үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр тэр дэлгэрэнгүй заалт оруулж өгсөн байгаа шүү дээ. Төрийн нийтийн өмчөө. Тэгээ одоо ба ирээдүйн иргэн бүр тэгш хүртэх гэх. Тэгээд нэг л хөнгөрсөн хөрөнгө оруулагч нараа ярьдаг магтдаг байгаад байгаа юм аа энэ бүх шатны төвшөнд хэдүүлээ зогсооё. Зөв бурууг нь одоо дэнслэе. Яагаад вэ гэвэл би дахиад тэр Сэлэнг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн тогтоолыг уншаад өгчий. Дөрөвдөг заалт. Монголын эртний хаалтан дотор хүнүүгийн үеийн түүхийн уул мөр болох булш зэр зевсэг эд агуурсын үлдэгдлийг хадгалсан мандал сумын нутагт ноён уулыг түүх соёлын дурсгал газар болгон тусгай хамгаалтанд авах гэж заачдаг байхгүй. Бид ярьдаг шүү дээ өвд өцгийн газар дээр очлоо тэгээд энэ дээр ингээд аавын газар ээжийн газар ийм байна гэж сүд ээж өргөдөг монгол хүн. Гэтэл Монголын эртний хүнүүгийн үеийн уулмөр болсон өвөг дээдсийн чинь булш тэнд байхад миний лав ээжих биш бол хамаагүй гэж хандж байгаа юм уу? Энэ бол бидний зан заншил шүү дээ. Бидний батлсан үндсэн үйлэн дээр байгаа зүйл заалтаа. Энийг бүгдээрээ хүний осныхоо хувьд энийг ойлгоё. Нэг. Хоёрдугаар 95 оны 6 сарын 29-нд чинь энэ саяын тоо баримттайгаар энэ уулын чинь юм улаан хүрээнд нь ингээд авцсан юм аа. Энэ орон нутг чинь ингээд ийм томоор нь ингээд авцсан. Гэтэл дотор нь цоолоод 97, 2000, 2004, 2001, 2002 онд Центера Голд Монголия, Пурам, Сон Голд гэдэг ийм гурван аж ахуй нэгжил өгсөн шүү дээ. Гурван компани энэ 10 лицензий чи эзэмшиж байгаа. Одоо тэгээд бид яах юм бэ цааш та? Нэг гараараа гой хууль батлаад сонгогчтой ард иргэдэд үндсэн хуулийн дагуу амьдруулна гэж нөгөө гараараа хууль зөрчиж олгогдсон лицензийг өмөртгөө болов. Харин хууль зөрчиж лиценз олгосон шат шатны албан тушаалтнуудаа хариуцлага тооцох ёстой. Хилээд нь штэ би. Ус ойгийн чин сүйтгчээд ирээдүгийн чин хий хамгаалах гэж байгаа юм би. Алт ухчих юм бол Монголын эдийн засаг хөгжинө гэж яриад 20 жил боллоо. Гэхдээ хариуцлагатай уул уурхайг байгаль орчин айлчлуулшны 100-аас дээш үв дэмжиж байгаа. Шин техник технологи оруулж ир байгаль дээлтэн нөхөн сэргээлтэд хий ийм байгаад байгаа учраас одоо хэдүүлээ нэг жоохон зогсоод өөрсдөө бодъё. Үр хөвгтөө бодъё. Тэгхгүй бол нэрэ Монголын үндсүү бол Монгол улсын хуулийг гадны арбитраар шүүлгчээл тэрний 50 сая долларыг нь 30 сая доллар гэж айгаад байдгаа болов уу? Бид усгүй ойгүйгээс болж
агаар орчны богтлоос уулж жилдээ олон зуун сая долларыг ард иргэд жирийн ард иргэд карманаасаа гаргаад хохироод явж байна. Одоо тэгэхээр шинэ үндсэн хуульд бид тусгасан нэмэлт өөрчлөлтийн заалтал хэрэгжүүлчихье. Одоо болон ирээдүйн иргэн бүрд Монгол улсад энэ байгалийн баялагийг тэгш хүртэх боломжийн төлөө хариуцлагатай уулуурыг хөгжүүлэхийн төлөө дуу хоолойгоо нэгтгэе гэдэг. За одоо их засаг танхимаас